бас 1993 оноос эхлэн жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх бодлого барьж эхэлсэн. Ингээд 2006 оноос эхлэн тус салбарыг дэмжих зээл олгож эхэлсэн байдаг. Өнгөрсөн 10 жилийн хугацаанд нийт 6.6 их найт төгрөгийг жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжихэд зарцуулж, зөвхөн улсын төсвөөс гэхэд 754.8 тэрбум төгрөгийг зарцуулсан байна. Энэ зээлд арих тамиг төлбөрт бооцоод тоглоом, ашигт малтмал ирж хаах, банк бус санхүүгийн байгууллага, даатгал зэрэгс бусад бүх салбарт олгогдтгоо. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих зээлийн эргэн төлөлт 95% байдаг ч томоохон аж ахуйн нэгжүүдийн эргэн төлөлт хангалтгүй байдаг бол жижиг аж ахуйн нэгжүүдийг сайн байдаг байна. Үндсэндээ зээлийн эргэн төлөлт маань жижиг дундын санхүүнд бол буцаад нэг 95% явж байгаа. А гэхдээ нөгөө томоохон аж ахуйн нэгжүүд нь томоохон зээлүүд нь бол буцсан төлөлт таарахын түрүүнд хэлсэн. А жижигүүд нь бол их сайн төлөлттэй юм байгаа. За жижиг дунд үйлдвэрлэл нь манай улсын дотоодын нийт бүтээгдэхүүний 20%, экспортын 5% гизэлдэг. За бусад улс орнуудын жижиг дунд үйлдвэрлэл 50-аас дээш хувьтай байдаг ч манай 20% байгаа гişүү шөөмжилж байлаа. Сүүлийн 10 жилийн хугацаанд 6.6 их найт төгрөг зарцуулсан хэрнээ ийм хангалтгүй байгаа нь танил талаа харж зээл олгодог. Дээр нь сангийн яамны хяналт муу байгаатай холбоотой гэж үзэж байгаагаа ажлын хэсэг гişүүд хэлж байсан. Бас эрх мэдэлтэй хүмүүсийн танил тал магадгүй бас улс төрчдийн нөлөө ороод ингээд хүмүүс их зээл авдаг байдлыг амьдрал дээр харагдаад байна. Жижиг дунд үйлдвэрийн сангаас тэр үеийн хэл тэрбумаар 3 тэрбумаар авсан аж ахуй гэж байгаа шүү дээ. Тийм биз дээ. 3 тэрбумаар. Сая баярлалаа дараа хэллээ. Том аж ахуй нэгжүүд эргэн төлөлт муу байгаа. Жижиг аж ахуй нэгжүүд бол эргэн төлөлт бол гайгүй байгаа гэж хэлж байна. 80% гэж хэлж байна. Үнэхээр том аж ахуй нэгжүүд жижиг дунд үйлдвэрийн сангаас зээл аваад говчсон юм бол байгаа гэж бодож байна. Солонгос хэд 50% нь эзэлдэг юм байна. За тэгээд цаашаа бусад ямар орн гэчүү 60% эзэлдэг юм байна. Монгол бол дөнгөж 20% эзэлж байна. Бид энийг 50% руу оруулах хэрэгтэй. Энэ жижиг дунд үйлдвэрлэлийг олон жил бид нар ярьсан. За маш их хэмжээний мөнгө төгрөг оруулсан. Энэ дээр ач холбогдлыг хамгийн гол нь бид нар гаргаж ач холбогдлоор нь одоо өндөрт 50 жил ажиллахад хамгийн гол шаардлага байна да. Нэгдүгээр нь энэ жижиг дунд үйлдвэрлэлийн маань сангийн яам яг хэрхэн хянаж байгаа вэ гэдгээр бас нэг хариулт өгөөч. А сангийн яам дээр байгаа мэдээллийн хувьд болохоор мэдээлэл болон хэрэгжилтийн хувьд бол зөвхөн гадаадын төсөл хөтөлбөрийн арга хэмжээний хүрээнд л бол хяналт тавьж байгаа. Тэгэхээр яг таны асуугаад байгаа яг тэр нэгцэн бодлого тогтолцоо бол одоогор бол сангийн яам дээр байхгүй байгаа. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих зорилгоор сум хөгжүүлэх санг давхар байгуулж байсан. Үүний үр дүнд зөвхөн хөдөө орон нутагт 90,000 үйлдвэр цех шинээр байгуулагдаж 32,000 гаруй хүний ажлын байр нэмэгдчихэ. Мөн улсын хэмжээнд 54,000 орчим жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчд байдаг. За цаашид энэ салбарыг дотоодын нийт өвтөгтөний 50-60% хүргэхийн тулд ажиллах хэрэгтэй гэж ажлын хэсгийн хурлаасны үеэр яригдж байсан. Төслүүдийг сонгон шалгаруулдаг ажил дээр их гүшүүд их ярьлаа. Тэр төслүүдийг сонгон шалгаруулах асуудал бол их тийм хяналтгүй явж байна. Тэр хяналтанд нь одоо улсын хурлаас гэдэг юм уу, худалдаа аж үйлдвэрийн танхимаас гэдэг юм уу, төрийн бус байгууллагуудаас оруулъя. Тэгжиж хяналттай болно гэсэн хамгийн гол шийдвэрүүд гарлаа. За харин энэ жил нийт 36 тэрбум төгрөгийг жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих зээлд олгсон бол эх онд 20 тэрбум төгрөгийн зээл олохоор улсын төсөв суулгасан байна.